За. Үйлдвэрлэл технологийн парк хэрэгцсэн байдлын тухай хуулийн шинжилсэн арилгын төслийг үзлэрэмтлээ үед бол дэмжиж байгаа. Хэдэн зүйл асууя. Таван толгойн нүүрсний бүлэг орд дээр нүүрс баяжуулах үйлдвэрийг ашиганд оруулах гэж зорж байгаа юм байна. Эрдэнтийн үйлдвэрийг түшиглээд катодын зэсний үйлдвэр байгуулах гэж зорж байгаа юм байна. За Улаанбаатарын дагуул хотуудын дэвшлэг технологи хөгжүүлэх үйлдвэрлэл технологийн паркийг байгуулахыг зорж байгаа юм байна. Тэгвэл таван толгойд одоо энэ нүүрс баяжуулах үйлдвэр ашиглалтанд орно гэдэг ус маань хаана байна? Одоо өмнө говьд бол наач нь усны асуудал маш хүнд болсон шүү дээ. Хоёр толгой гүний ус ашиглаж байгаа, таван толгой гүний ус ашиглаж байгаа. Тэгэхээр одоо дахиад ингээд нүүрс боловсруулах үйлдвэр байгуулна гэдэг энэ дээрээ тэгээд аав нэгвэл наачтай усны их усэр байгаа юм уу? Одоо гүний усаа ингээд ашиглаад байх юм уу? Тэгээд тэр чинь цаашдаа явж хагаад энэ говийг цөлжүүлэх асуудал юу бол яах юм? За энэ олон үйлдвэрүүдийн санхүүжилтийн хөөс төр дэд үтсийн хөөсөр байхгүй улсаас өгнө гэдэг ямар их хөөсөрөөр нөх гэж байгаа юм болов? Энэ чинь нэлийн том юмуд орохоор юм биш үү? Дараагийнх нь энэ паркийн талаар төрийн болон орон нутгийн өөрөө удирдах байгууллагын бүрэн эрхийг тодорхойлно гэв. Тэгээ эдгээр маань нэг тийм тусгай зөвшөөрөл олгодог, сонгодог, төтгөлзүүдэг, сэргээдэг, хүчингүй болгодог нэг ийм ажил хийх үү. Тэгээ энэ нөхдүүд тэгээ нэг орон нутгад нэг бүөн хүнд суртал бий болгосон ахトゥ амраг садан танд нөхдөд арсан нэг ийм болох үү дээ. Би энийг бас нэг тооцоо асуугаадах юм. Энэ орхон аймагт хэрэгжүүлэх уулуурхай металлург химийн үйлдвэрийн цогцлолыг барихад 650 орчим сая доллар хэрэгтэй. Долларыг энэ орулсан хөрөнгө оруулалтыг 8.7 жилийн хугацаанд нөхөн 1065 ажлын байр бий болгоно. Дотоодуудын нийт бүтээгдэхүүний 360 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхээр тооцож байгаа гэсэн. Энэ хаанаас гарсан ямар дээд зүй юм бэ? Яаж тооцоод ийм тооцоо гаргацсан? Энэ хэн тооцсон юм? Бид нар ч одоо тийм металлург химийн үйлдвэрийг ингээд хийгээд хөрөнгө оруулалтын тооцоод нөх хугацааг нөхөлт тооцчихсон тийм тээ зүй байд юм уу? Ийм хэдэн зүйл асуугаад хариулж өгөөч. За сандгийн бямцагт шүү. Хууль санаачлагч хариулъя. Тэр өвөлдөр технологийн парк хэрэгцсэн байдлын тухай хууль энэ бодлого бол 2003 онд улсын хурлаас батлагдсан. За энэ бодло төрийн одоо өвөлдөр технологийн парк байгуулахын бодлогыг хэрэгжүүлэх гэж 2009 онд 2003 оноос 6 жилийн дараа 2009 онд өвөлдөр технологийн хэрэгцсэн байдлын тухай хуулийг баталсан. За 2009 оноос хойш одоо 2022 оны хүртэл хугацаанд 13 жилийн хугацаанд энэ хууль батлагдсанаас хойш үндсэндээ л одоо өвөлдрүүдийн үүдийг нэ энэ баялгаа түүхийд түүхээр нь одоо гадагш экспортод гарахгүй бай. Уулуурхаан бүтээгдэхүүн зэсийн баяжмал төмрийн хөдөр нүүрс гэж бүгд л одоо түүхээр гардаг. Малын гаралтай түүхэд нь үнц нэг болсон. Арьшир нь одоо хаягдчихэдэг, ноос нүн бахта, ноолоор нь ганц ашиглагддаг хагас дутуу. Энэ бай нөхөн сэргээ гэдэг бол нөхөн сэргээдгүү баялгуудаар ерөөсөө нэмэн үртгшингээ яа, ажлын байр бий болгоё. Монгол улс наж үйлдвэрийн салбарыг хөгжүүлье, хүн хөнгөө үйлдвэр хөгжүүлье гэдэг зорилгын хүрээнд л 2009 оны хуулийг баталсан байдэ. Харамсалтай нь өнгөрсөн хугацаанд аваад үзэхээр байгуулагдсан үйлдвэр, байгуулагдсан паркууд ерөөсөө их цөөхөн. Энэ 13 жилийн хугацаанд 11 парк үйл ажиллагаа явуулах тусгай зөвшөөрөл авсан ч гэсэн өнөөдрийн байдлаар 7 парк нэг орон нэр төдий судалгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Орон нэр төдий. Төлж байгаа татвар хураамж байна, бий болгож байгаа ажлын байр байна гэхээр юу ч байхгүй. А эндээс үндсэлэл одоо үйлдвэр техник парк хэрэгцсэн байдлын тухай хуулийг шинжилж найруулъя. Энэ төрөөс нэгэнтэй бодлого болгож байгаа юм бол улсын Монгол Улсын хурлын баталсан алсын хараа урт хугацааны хөгжлийн бодлого, дунд хугацааны хөгжлийн бодлого үндсэн чиглэл Монгол Улсын 21-25 онд хөгжих үндсэн чиглэл. За одоо богино хугацааны бодлого, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, шин сэргэлтийн бодлого. Энэ бодлогууд тусгасан нэмэн үртгшингээх энэ ажлыг хийхэд одоо энэ үйлдвэрлэхийн парк хэрэгцсэн байдлын тухай маш чухал юм байна гэж үзэж өргөн барьж байгаа юм аа. А тэгэхээр паркийг хаана байгуулах уу гэдэг асуудлыг бол энэ хууль зааснараа засгийн газрын бүрэн эрх байж байгаа. За хуулийн 7-1-7-д парк эрхлэх паркт эрхлэх үйлдвэрлэлийн салбар үйл ажиллагааны чиглэл бүтээгдэхүүний төрлийн жагсаалтыг үйлдвэржүүлэлт инновацийн бодлого орон нутгийн дэд үтсийн хөгжил түүхийд нөөц баялагын нөөц ажиллах хүчний нөөц зах зээлийн эрэлт хэрэгцээг харгалзсан засгийн газар тогтооно гэд. Өөрөөр хэлэх юм бол одоо уулуурхаа түшгэлсэн ордуудаа түшгэлсэн одоо дэд үтсэд агсан паркуудыг хаана байгуулах уу? Хөнгөн үйлдвэр хүнд үйлдвэрийн паркуудыг заа мөн одоо хөнгөн үйлдвэрийн паркуудыг яаж байгуулах гэдэг бол засгийн газрын онцгой бүрэн эрх байх юм.
тогтоохно. За паркт олох тусгай зөвшөөрлийг мөн бас засгийн газар олох хэ. Засгийн газар олгоно, цуслана. Одоогийн хуулиар бол 5 хүртэл жилийн хугацаатаа тусгай зөвшөөрөл олгодог байсан бол энэ хуулиар бид нэр 15 жилийн хугацаатаа тусгай зөвшөөрлийг олгодог байа. Шаардлагатай бол сунгадаг байа 15 жилийн хугацаагаар. Гэдэг байдлаар бас төсөлт орж ирж байгаа. За орон нутгийн удирдлагын нутгийн өрөө төсний байгууллага бол юу хийж хэрэгжүүлэх вэхээр иргэдийн хурлал нь жишээ нь орон нутгийн хөгжлийн төлөвлөгөө дэд үтсийн хөгжил төрөөс баримт бодлогод нийцүүлэн паркын нутаг дэвсгэр байршлыг тогтоож өгнө. Газрын тухай хууль заасны дагуу газрыг тусгай хэрэгцээнд давна. Иймэрхүү эрх хэдлэх юм. Өөрөөр хэлэх юм бол тусгай зөвшөөрөл олох эрхийг бол засгийн газар эдлэх юм аа. Ийм байдлаар яах вэ? За тэр 5 толгой устай холбоотой асуудал эрдэнтийн нөгөө парктай холбоотой асуудлаар Яндуу сайдын байрлалчих. За Яндуу сайдын микрофон. За 93 Яндуу сайд хэрвэлээ. За энэ болон гүшин асуултанд хариулъя. За энэ ганц эрдэнэс 5 толгойн энэ нүүрс байжуулах үйлдвэр паркас гадна ё говийн бүсэд өмнгийн говьд байгаа оюут толгой, за 5 толгой, за мөн тэгэл цагаан суврга гэд энэ томоохон мега төслүүдийн усны асуудлаар 2020 оны онд болохоор л Дэлхийн банкны санхүүжилтээр манай яамны захиалгаар энэ судалгааны ажил хийгдсэн байж байгаа. За энэ судалгааны ажлаар голсон хамгийн гол чухал үр дүн бол бид гүний ус энэ төслүүдийн говийн төсийн төслийн одоо ажилд гадаргын усны тохиргоо буюу хэрлэн тоон За одоо мөн орхон анги гэдэг гихмитийн хөхмөр гэж одоо байгаль орчны яам дээр явж байгаа төсөл байж байгаа. Энийн ажлын хүрээнд хийхэд 6-аас 8 жилийн хугацаатай юм байна. За энэ 6-аас 8 жилийн хугацаанд бид бүхэн бол гүний усыг ашиглаад 6-аас 8 жилийн хугацаа гүний усыг ашиглаад тэгэд дараа нь болохоор л эдгээр төслүүдээ ашиглалтанд дээрх нөгөө хөхмөр төслийн хүрээнд хоёр төслөө ашиглалтанд оруулж иж эдгээр усаар бол цааш та төслүүдээ авч явах юма гэсэн тооцоо судалгаа гарсан дүгнэлт зөвлөмж гарсан. Усны газраас бол энэ 5 толгойн одоо үйлдвэр технологийн паркд шаардлагатай усны асуудлыг бол хамгийн ихний ээлжинд бол загийн усны хоолын газрын дорх усны ордоос шугам татаж одоо ингэж хангая гэд өнөөдрийн байдлаар бол ажил нь эхэлцээ явж байгаа. Энэ нэг 70 орчим километр зайтай газраас ус татах юм байгаа. А тэгэд энэ одоо Монголын дандаа аж ахуйн нэгжүүд өмнө нь юуны Энерги ресурсын баяжуулах үйлдвэрийг төсөл дээр оролцож исэн компаниуд нийлээд энэ төсөл дээр бол ажиллаж байгаа. За мөн хажуугаар нь одоо байгаль орчны яамтай хамтраад энэ хөхмөр төсөл буюу хэрлэн тоон анхан анги төслүүдийн ажил бол бас явж байгаа. Онцлог нь эдгээр төслүүдэд ихний хөрөнгө оруулалтын ажлыг бол бас эдгээр мега төсөл хэрэгжүүлэгч компаниуд гарах ёстой юм байна. Эрдэнэс 5 толгойн компани гэх мэтээр. За Эрдэнтийн энэ төслийн ажлыг бол энийг хийсэн хамгийн гол одоо судалгаа хийсэн газар нь болохоор бол энэ манай үндэсний компани за Эрдэнэс одоо үндсэндээ бол энэ бол юун дээр суурилагдсан одоо шинжлэх ухааны технологийн их сургууль за мөн одоо их сургуулийн судалгааны төвдөө суурилсан энэ Эрдэнэс үндэсний судалгаа хөгжлийн төв гэж байж байгаа. За мөн одоо эдийн засгийн судалгаа эрдэмтдийн хүрээлэнгээд энэ хоёр маань хамтарч хийсэн судалгаа байж байгаа. Энэ техник эдийн засгийн үндэслэл нь батлагдаад техник эдийн засгийнхаа үндслийнхаа үр дүнгээр 2020 оны 5 сарын 5-ны засгийн газрын хуралдаанаар Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэр технологийн паркын тусгай зөвшөөрлийг бол одоо Эрдэнэт үйлдвэртээ олгосон байж байгаа нөгөөгийн байдлаар. За таны төрөний хэлсэн тэр тооцоо судалгаа бүх зүйлийг бол энэ тэр судалгааны төв энэ хүрээлэн хоёр бол хамтраад хийсэн ийм тооцоо судалгаа байж байгаа. За ер нь бол энэ Эрдэнэт үйлдвэрийн ашгийн судалгаа болохоор хамгийн эхлээд гол үйлдвэр технологийн паркт байх хэвээр асуудал нь болохоор дид бүтцийн ажил 136.6 тэрбум төгрөгийг бол Эрдэнэт үйлдвэр өөрөө гаргах хэвээр. Үндсэндээ бол үйлдвэр технологийн паркод өмнө гол одоо бас хэрэгжүүлэг явсан нэг үндсэн шалтгаан нь юу байсан бэ гэвэл Эрдэнэт үйлдвэршигч юм уу 5 толгойн үйлдвэршигч юм уу үйлдвэр технологийн парка чирээд явах локомотив тийм үйлдвэрүүд байхгүй. Тэд нүстэйгээ холбож өгөөгүй байгаа гэсэн шалтгаан байгаа. Тэгэхээр одоо бол энэ Эрдэнэт үйлдвэрч юм уу одоо 5 толгойч юм уу үйлдвэрүүд нь гол дид бүтцийнхээ ажлыг хийгээд өөрсдийнх нь хамгийн нэн чухал зэсийн байжуулах хайлах боловсруулах үйлдвэр, за мөн одоо нөгөө нуралдан уусган байжуулах технологийн үйлдвэр, за завсар механикийн завод, хөвхөлийн хүчлийн үйлдвэр, за эмүүсийн төсөв бодисын үйлдвэр гэх мэт 5 одоо үйлдвэрийн хүрээнд энэ тооцоо хийсэн байж байгаа. За тэгэхээр Эрдэнэтийн үйлдвэр технологийн парк маань өөрөө 1000 гаруй маш том талбай байдаг. Энд чинь цаашаа бол ингээд ховийн өвчлөлийн үйлдвэрүүд ороод энэ үйлдвэр технологийн паркийнхаа хүрээнд амгаас судалгааны хүрээлэн бас нийлээд ингээд ажиллах бол бүрэн боломжтой болж байгаа. За баярлалаа. За тодорхойлно. За өмнө зочид танилцуулъя.
За улсын хурлын гүшин жамын орлогын сүхбаатрын урилгаар Чингэлтэй дүүргийн догчлт үйлчилгээний компани ажилтнуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрээрээс ажлын амжилт сайн сайхны хүсэж өрөөё. Одоо Бямсрынгийн хамгийн гүшин тодруулж суунаа. За тэгээд хэрлэн тоон төхмөр төсөл явуутал одоо гүний ус ашиглана 8-9 жил ашиглана гэд. Загийн усны хоолоос ус татна гэд ярьж байна. Энержи ресурсын туршлага байгаа гэж байна. Энержи ресурс чирээс тэрийг аваад ашиглаал тэгээд бид нар хамгийн сайхан үр дүнтэй яваад идэг гэдэг тэгсэн хэрнээ жил болгон хутгаа нэмээд байгаа шүү дээ. Анх нэг 18-9 удахтай байсан гэсэн одоо 50 гаруй удахтай болсон юм лээ. Тэгэхээр усны хэрэгцээ байгаад байна гэсэн үг. Тэр усыг их үр дүнтэй ашиглаад 90% нь буцааж ашиглаад ингээд яваад байгаа юм бол биш юм байл шүү. Тийм учраас одоо ингээд нөгөө нуухын авахгүй нүдний цохлоо гэдэг шиг ийм нөхцөл байдалд энийг оруулаад говийн одоо гүний усын нөөцийг багасгаад ингээд явчих үед нөгөө нэг бидний бас нэг яриад исэн малын гаралтай нөхөн төлждөг түүхийд болсон анжилдур технологийн парк маань одоо ч байдаг. 13 жил болж идэг ажилласан байхгүй байл гэж нэдэ анхаарал Одоо Ганнибалын амар төвшин гүшүү асуу нэрхэм гүшүү